ерөнхийвэн тэтгэгч M Oil чанарыг түгэн. Одоо бид байгаа нэг юм сайтай муутай, харин цохон жилийн өмнө дайтай буутай. Байсан бас тайсан, хүн бүхэл тайсан. Гэхдээ одоо яалтын найртай дуутай. Газаргүй бол үнцгэж байхгүй, үнцгүй бол газарч гэж байхгүй. Тэртэй хон шилдүүлдэ дамиа өгсөн үгдээ. Буйнд одоо битгэнэс жайхгүй. Доод үйн дээд үйс дээд үйн доод үйс буруугаа хайм гэвэл буруу хэнд бай. Дараагийн зуун жил ямар байх хэсгэн одоо залуучуудын нуруунд дээр бай. Хамгийн гол нь тухаар тогтоод зэрэгчлөө. Зуун жилийн өмнөх хавь бидэнд дэрэхлөө. Өвөө ким нөгөө тодорлож чав юуны төлөө. Гараа цөчин дээрээ аваа дуусах дууны төлөө. Тэнгэр тэнгэрийн төлөө, гэрэл түлхийн төлөө. Авын хүтэй адилхан алып хагаад ирэнгийн дээж. Үүгээ үүсээд үдзээ. Аруханги дараа аймшигт мэдээ. Хөрхийгүү хайрхийг зүндөө хүсээ. Баг насны хүүхдээд элхүнийгэм. Үсбүр насны огтод дээрлхүнийгэм. Залуусын дүү хоолой үннийг хэлэн. Залуусын дүү хоолой ирхчилог нэлэн. Ирхчилог гэдэг нь чиний хүс хувцаа өмсөх. Ирүүл орчин сурч боловсорч хүн шиг өсөх. Хүссэнэ гэж хүссэн цагта удаж өсөх босох. Хотын удмаар айцхүүгээр асах. Зогсох. Түгийн хуц бүрийг цусаар л бичдэг. Энэ дуу танаар санаач өгөн. Ирхчилог чи аян бол нэргээч. Бүү март мартул мөхөн. Олсаар нотөг бүлмэ. Асыг цагсан чиргээ тэмүүлнэ. Тэдэн Монгол бидэнд гэр гинэ. Би манан дундгүйч хашаа чавсан гэрэлхийгээ байхгүй. Би залбирч эсхүйч залбир тэнгэрийн төлөө, гэрэл түлхийн төлөө. Зуун жилийн өмнө хавь бидэнд дэрэхлөө. Өвөө ким нөгөө тодорч юу нөлөө. Гараа цэчин дээр аваа дуусах дууны төлөө. Өнгөрсөн хатуу ширүүн түүхийн шалгуур сорилыг давж туулын гэрээр өр нэмгэн хүнлэг болж хатуучсан өвөг дээцтэй зориуллаа. Онцгой бүтээлийг оригоос